Сүхбаатар дүүргийн 12 дугаар хороо буюу Сэлболлын эргээс ердөө 1 метрийн зайд их хэмжээний мөнгөс алдагдаад байна. Одоогоор мөнгөс сасгарсан хөрсийг хуулж аван мэрэгжлийн ялтын ерөнхий газрын лабораторийн шинжилгээнд өгөөд байна. Өчтөр 12-ны өдөр Сүхбаатар дүүргийн 12 дугаар хороо буюу Сэлбийн голын одоо эргэдээр одоо нөлөөт хэмжээний мөнгөс сасгарсан байна гэдэг дуудлага эргэдээс ирсэн. За энэний дагуу бол одоо Сүхбаатар дүүргийн цагдаа хэлтс хамгаалтанд аваад манай онцгой байдлын газар нийслэлийн онцгой байдлын газараас би холбогдох албаны мэрэгчтэнгууд нийслэлийн мэрэгжлийн хяналт дүүргийн онцгой байдлын хэлтс мэрэгжлийн хяналтын дээр ажиллаа. Тэн дээр газар дээр нь очихд бол Сэл голын одоо урсж байгаа урсцаас 1.5 метр орчим зайд одоо 1 метр квадрат орчим талбайд одоо нэг 0.1 грамаар ярих юм 0.5 хүртэл миллиграмм. Тэгээ энэ ч юм бол нэлээ их хүнд гэсэн. Тэгээ энэ бол нэлээдгүй тийм тархсан хэлбэртэй тийм одоо мөнгө ус бол хөрсөн дээр үсэн дотор ил харагдчихсан. За энийг бол очиж одоо бид тухайн байгууллага дээр цагдаагийнхаа эхлэл үйлчлэгийн нэгэ дараа нь манай байгууллагууд бол энэ дээр орчны саарам гэж болох тэр мөнгө усыг төвж авах. Аа тэгээ тэр хөрсөн ус нь хөрсийн тодорхой хэмжээнд хүртэл одоо бас зааврын дагуу хуулж авч энэ дээр эргүүл одоо хөрс ис гаргаж болох за мөн орчинд нь одоо магний одоо уус сумлаар ариутгал халдваргууд хийх за энэнийхээ дараа нийслэлийн мэрэгжлийн хяналтаас тодорхой одоо нарийн мэрэгжлийн люмикс гэдэг багж авчихсан мэрэгжлийн усууд очиж агаараас хөрснөөс уснаас дээжүүд авлаад хин ямар шалтгаанаар мөнгөөс ассан гэдгийг цагдаагийн байгууллага шалгаж тогтоох юм.